Уг нь Берехийн 4-р Эрекхийн фюрер хүн юм байгаа. Монголын эзэн хаан. Тэгээ ядахтаа Монголын эзэн хааныхаа цолыг авчмаар байна. Бас дураараа тий авчмаар байна. За ингээд нөгөө хоёр нэвтрүүлгийн ингээл дугаар эхэлж байна. Өнөөдрийн нөгөө хоёр нэвтрүүлэгт хамтран ажиллаж байгаа Канадын алдарт витамины брэнд Джеймсон бидэнтэй хамтран ажилласаар байгаа. Баярлалаа. Баярлалаа. Эцэг амьдралын эхлэл таны дотор. Эхийн эрүүл мэнд, ургийн зөв хөгжлийг дэмжих Джеймсон Пренато Канадын амин дэм. За яг бид хоёр бол нөгөө нэвтрүүлгээр янз бүрийн юм ярьж байгаа. Тэгээд ер нь тэр нөгөө дүүрэн цэг лайв гэдэг их гоё сайт байдаг. Энэ дүүрэн цэг лайв гэдэг сайтны өнөөдрийн хууч гэдэг юм болон байгаа. Тэгээд монголчуудын танил болсон хуучны тэр сайхан хүмүүсийн амьдралынхаа тухай дурсан ийм дурсамжуудын тухай бид хоёр ярьдаг. Өмнө нь бол ардын жүжигчин тавьж байгаа тухай ярьж ирсэн гэх мэтчлэн. Та өнөөдөр ямар дурсамж аав? Би Закун аймгийн Домог хууч яриа. За. Тийм дүүрэн цэг лайв дээр ирсэн байна. Тэр бас их сонирхолтой. Тойрон замын тухай. За. Тийм бас нэлээд алдартай хүн биш юм байна. Тийм. За тэгээд бас Дашторжийн баяр хөөгж манай дипломатч. Тий Бабар цэгийн мэн дээр нийтлэгчдэг. За тий. Би миний амьдралын тойрог номоос бас юу хэсэг байна. Айгу хөгжилтэй. Тий нэг галзуу эдхэг ирийн тухай. За. Тийм захиа явуулсан тухай. Тэр бас айгу хөгжилтэй нэг юу байна. Зүгээр энэ амьдрал нэр дэндүүл баялагл ингэж бичсэн байлээ. Манай нэг Нью Делид ажиллаж байхад. За, дипломат хүчтэй гэж чинь. Дипломат хүчтэй тий. Манай одоо элчин сайдын хамт ажиллаж байсан юм шиг байна. Тэгээд тэр үед нэг энэ тхийн нэг бүр нэг өмнө мужийн нэг багийн захиа ирүүлдэг гинэ. Тэгээд тэр захиа нь бүр яавч ирүүл биш. Тэгээд тэр Монголын элчин сайдын хамт уу? Монголын элчин сайдын яамд дээлэд байгаа Монгол элчин сайдын яамд л одоо араасаа хөрдөг байх нь захиа. Тэр нөхрийн захиа. Тэгээд өөрийгөө болохоор хин гинэ. Монголын хаан КК Хаваням гэд хэлсэн. Бүр би Монголын хаан гэд. За. Ганц ингээд бичихгүй. Бүр яг улаанцаа яг галзуу. Тэгээд өөрийгөө 4-р Эрекхийн фюрер. За. Зайлшгүй. Монголын хаан. За тэгээд Монголын засгийн газраас одоо ингээд эхлээд ингэж бичихтэй ингэдэг гинэ. Юу одоо цааш нь одоо би ямар ч цолгүй Германд амар тавин амьдрахгүй байна. Надад одоо цол миний цолыг одоо цол хэрэгэм өгөөч. Одоо өгөөч. Монголын засгийн газраас шаардж байна. Энэ бол миний эцсийн шаардлага шүү. Тэгээд Монголын засгийн газрын засгийн газрын хурлыг манай гэрт өчирчээ. Тэгээд надад одоо тэр цолоо олго. За энэ сүүлийн удаа шаардж байна гэж байна. Яг юм захаагаар зүгээр булчсан. Байн бичил яв тэцгээ явуулаа. Манай хүн тэгээд юу өмнө энэ гэхэд төрсөн боловч Германд амьдардаг юм шиг байна. Тэгээд Германд надад амьдрахад хэцүү байна гэдэг байгаа байхгүй. Цол хэрмэнгөө уг нь Берехийн 4-р Эрекхийн фюрер хүн юм байгаа. Монголын эзэн хаан. Тэгээ ядахтаа Монголын эзэн хааныхаа цолыг авчмаар байна. Бас дураараа тий авчмаар байна. Тэгээд манай хүн тэгээд бичгийн хэлбэрийг маягийн ингээд хараад тийм ээ. Ер нь бичгийн хэлбэрийн ч тэр найруулгын ч ингээд харахаар хоосон хүн биш болтой гэдэг байгаа байхгүй. Тий. Тэгээд бүх юмныхаа өмнө хас тэндэг мэддэг ингээд давдаг. Тий. Тэгээ хоосон бас биш болтой. Тий. Гэхдээ одоо энэ би сэтгцийн хувьд л ирүүл хүн биш. Мэдээч яаж ирүүл хүн тий. Хараа загтлын мөр болгоны өмнө хас тэмдэг 5 учиг зэрэгцүүлэн зурж зарим өгүүлбэрийг тодруулж зурснаас үзвэл юмны учир начрыг ойлгодог баг шиг гэж байна. За. Заханаас нарахаар. Тий. Тэгээд гүчтэй Германд байгаа хүн шууд Монголын засгийн газар руу бичихгүй хаа байсан дээлид байгаа Монголын элчин сайд ямар бичдэг яаж байгаа бол. Өөрөө энтгэх болохоор л гэж байгаа юм баг та. Тийм баг. Тэгээд бас Германы юу элчин сайд ямар уу бас бичдэг. Монголын элчин сайд ямар уу энэ захиагаар ингээд явуулаад байдаг. Айгуу ууггүй бүр дод ам шиг. Тэр бүр салж өгөхгүй гэж байгаа байхгүй. Бичээл байдаг тий. Сони.
Тэгэд айгуу гоё үтсэн байлээ л дээ тэр хоёр хөгжим. Тий. Одоо энэ үнийг цааш нь хилцээд нуршаад яах вэ тий. Хорвоо уужим. Ийм хүмүүс ер нь тийм ээ. Тийш дээ. Их байдаг. Тэгэхээр би энэ үнийг хаа газар хөгжлөд нуршаад яах вэ зүгээр ийм юм ямар ч байсан тохиолдсон. Манай дээр чи 90-ад онд чи Шигсаны удам мутуг нөхдүү чи 90 бүр бөө юу болгоо штэ. Дээлмэлтэй. Тий бүр хувцс хийлгүүлээд тий. Яг л тэр шиг. Яг тэр шиг юм байна тий. Энэ бас ер нь 90-ад оны үйл баха. Би бас яг тэгж утсан. 84 85 оны үед манай хүний бас нэг юун дээр дурсамжин дээр нэг антрополог нас урахад манай хүн нэг Монцомагийн гадаад хэргийн нэг мэдээллийн дээр ажиллаж исэн юм шиг байна. За. Тэгээд тэр антропологийн нас орсон тухайн мэдээг тэн юунаас аваад айгу хурдан найруулж өчөөд тэгээд оройн юунд хэвлэл мэдээлэл өгч ирсэн гэдэг. Өөрийнх нь дурсамж гэдэг юм билээ. Тэгэхээр 84 он тийм ажил хийжсэн. Тэгэхээр чи нэг 5 6 жилийн дараа юм багаач тэр дипломат ажил албаа авчаад дээлэдэл явсан юм шиг байна. Зөө. Тэгээд ийм сони юм тохиолддог шуул гэж тий. Би айгу сонирхолтой. Ингээд албан ёсны юм бланктэй тэр нөхөр. Бүр. Бүр язгууртын шиг чухам. Өөрийн гэсэн. Тий. Яавч бас нэг улаан цайн гуйлагч юм бол биш. Бас. Тий. За. Өөрийн бланкн дээр бичнэ гэдэг чинь Европтуудын чинь асар том юу үстэй. Чи нэг юм язгууртай, удам муксаатай ийм хүмүүс л өөрийн гэсэн байгууллага, эсвэл байгууллага тий. Тий. Эсвэл байгууллага тий. Тий. Бас. Тангадын галсангой ийм хөөхөн яг ийм хөгжилтэй ийм дурсамж байна. Хайрын зурвас буюу найргийн дааг гэсэн нэг ийм юу байгаа хгүй юу? Дурсамж. Дүүрэн цэг лайфын өнөөдөр хууч гэдэг булангийн 24 он 9 сарын 16-нд орсон. Тэгээд ардын өрн зохиолч Тангадын галсан сурагч насныхаа хөгжөөнтэй явдлын тухай ийм хуучилжээ гэж байгаа. За ингэж эхэлж байгаа хгүй. 1950 оны өвлийн тэр нэг шүн гинэ. Тий. За тэгсэн галсангой 50 он оюутны хүүхэд бүр сураг дунд сургуулийн сурагч хүүхдийн дотор байранд байсан гинэ. Тэгээ өвлийн хүүхдийн шүн ингээ нэг чааваас ингээ байрандаа дулаацах гал дээрээсээ ингээ баахан юм нөмөрцөн хүнжил давхарцсан. Тэгээ гівчээсэн жил шүргээ шүдэн зураал харахгүй оюутны хүүхдийн байранд за ингээ нэг хүн шүдэн засаагаал тий тэгэн гутаа ингээ нөгөө яг ингээ хүнжлийнхээ цахаас ингээд хуулаа дууцсан гинэ. Тий. Тэгээ ингээд шүдэн зураа ингээд харсан чинь жижүүр багш сайн гэдэг багш байна гинэ. За. Тий. Тэгээд босоод иргээд тэгсэн гинэ. Тэгээд тангадын галсангой тэр үед тэр үед ингээд нөгөө ер нь бол дөрсгүүцсэн ч гэдэг юм уу болохгүй сурагч нарыг шүн багш нар ирээл шүдэн зураал наашаа өрөөд ирчээгээ. Тэгээд багш нарын өрөөнд аваачаад тэгээ нөгөө урт бандан сандал өргөлөө зогсоочдөг гинэ. Шийдэж байгаа ингээд хүүхдүүд дундаж яхад. За алуусаа л гэж бодсон гэдэг. Яасан юм бол нөгөө жижүүр багш санги багш нь дагаад иргээд. За тэгээд багш нарын өрөөнд орсон чинь нөгөө ийм пошгийг ингээд 100 болгоцсон. Тэ бүндийтэл галт үлдсэн тий. Тэгэл тэр халуун галны хажууд л тэгэл ингээл юу өргөлөө зогсдог байсан юм л ер нь тэгэл ингээл байрных нь хүүхдүүд ингээд шүн дуудаал аваа явна. Яасан гэж багш нарын өрөөнд ороо тэгж бангад болооч сандал өргөө зогсоод. Тэгэл одоо яана за одоо энэ халуун тамдал шатаж хүүхэндээ гээл айгаад байжсэн гинэ. Тэгсэн чил тэр саа багш гэдэг аахгүй уг санги гэдэг багш юм байна. За хөөч захаа бичдэг үү гээл тэгсэн гинэ. Бүр шүн унтж яхад хүүхд дагуулж орж өөрийгөө багш нарын өрөөнд оруулчаа 50 он. Тэгэхээр л хаяа аав ээжтэйгээ захаа бичдэгэ гээл хэлсэн гинэ айгаал тий. Тэгсэн чил өөр хинд бичсэн бичи гээл тэгсэн гинэ. Тэгэхээр л би улсын их сургуулийн оюутан Маршал Чо болсон гэ нэрмжид шагналт онц зурлагтан Аравслын даваа гэдэг наг захтаа захаа бичээд шин сонин шүлэгтэй ном явуулахыг гуйдгаа гэл ингээл нэг айгаал хэлсэн гинэ. Тэгсэн чинь л багш нь арай дуун зөөлрөөл амар хайрын захаа бичдэггүй чи гэл тэгсэн гин. Тэгэхээр л ингээл амар ицсэн байна гэж багш юм чи ингээд амар хайрын захаа бичдэггүй чи гэд. Тэгэхээр л амар ицсэн. Нөхөр бол тэгдэг байсан гинэ. Нөгөө нэг октодод захаа бичиж өгч хоол олж иддэг байсан гин. Тий ингээ 50 он гэдэг чинь бас л ер нь чангадуул үе штэ. Дайн дуусаад 4 5 жил болсон байсан тий. Тэгээд дотор байрны хүүхдүүд чинь зайлуу хоол унд муутай. Тэгээ ингээ нөгөө дээд ангийнх нь ах нар ингээ нөгөө бичиг үсэг сайтай болохоор галсангууд ингээ нөгөө өдрийн хоолныхоо талхайг өгөөд тэгээ шүлэгчүүл захаа бичүүлдэг байсан гин. Тий. Тэгээ тэрнээсээ болоод айгүй бичдэг байсан юм байна. Тэгсэн өөрөө ингэж бичсэн байгаамаа. Тэр үед галсангой ингэж өчигдөг байсан. Бүр ингэ захаа нь эхлэлтэй. За захаа нь эхлэл нь надаас чамд навчнаас цэцэгт гэд хэлж байгаа. Хайраа ээлжлэх хэсэг гэдэг энэ дараагийн хэсэг нь бүр
Өнгийн цэцэг нь балгүй бол ирвэхээ юунд суух бай. Үнэхээр чамдаа хайргүй бол шүн юундаа зүудлэх бай. За энэ бол хайр ажиллах хэсэг. За дараагийнх нь тулгын шаардах хэсэгтэй. Тулгын шаардах хэсэг нь хэрвээ чи надад сайхан хариу ирүүлбэл хичээл бүхэндээ би сайн онц сурнаа. Хэрвээ чи надад муухай хариу ирүүлвэл хил үчиг тоон дээр муу автлаа гүнгэлнэ гэд. Энэ бол тулгын шаардж байгаа гинэ. За тэгээд хамгийн сүүлийнх нь сэрэмжлүүлэх хэсэг гинэ төгсөж байгаа. Тий ганцаар уншаараа галч хатаагаараа. Ийм захиа бичиж өгд юм байна л да. Нөхөр. За тэгээд нөгөө ингээд ингэж биччихээд тэгээд нөгөө цагтлаа ингээд зүрхэн хэлбэртэй өвхөд яг тэр нөгөө нэг эвхээсэн дээр нь цэцгэн дээр суусан юм ирвэхэ зурдаг. Тий. За ингэж өгд юм байна. За тэгсэн багш нь яг ингэж бичдэг нөгөөдгий чинь ингээд сонсон нилээн инээжсэн ал галсунгаа мөрөн дээр нь тавиал сургуулийн сурагч биш хүнээс биш хүнээс юм авч захаа бичиж өгсөн үү чи гэлтгсэн гинэ. Тэгээ чи сургуульд ажилдгүй өөр хүнээс ингээд чанд юм аваа чи захаа бичиж өгсөн үү гэлтгсэн гинэ. Тэгэхээр тэгсээл гэсэн. Хэн бэ хэлгээл гэсэн. Тэгэхээр л та тэр ахыг шоронд хэлчих байхаа би хэлж чадахгүй гэдэг гисэн гинэ. Тэгсэн чинь үгүй би чамд амлаа тэр хүний чи яах ч үү те чи хинт захаа бичиж өгсөн гэл хэлсэн юм. Тэгэхээр за яах вэ тэгвэл та үнэхээр тэр хүний яах ч юм бол нинжээ эмч гэдэг одоо тэр сумынхын эмч юм л нинжээ эмч манай ангийн адил бишт захаа бичүүлсэн гэл гисэн нэ. Сургуулийнх нь эрэгтэй эмч юм байна л да нинжээ гэдэг эмч өөрийнх нь анги адил биш гэдэг охинд галсан гуугаар захаа бичүүлсэн юм байна. Тэгээ оронд нь чамд юу өгсөн гэдэг гэсэн чи нэг хайрцаг витамин өгсөн гинэ. Нэг өдөрт 3-аас илүү идэж болохгүй шүү гэсэн. Тэгээ жихэрлэг сайхан ид юм байлаа. Би бүр цуулж хүлгсээр байгаа нэг цагийн дотор бүх витамин хайрцагт бидсэн. Уг нөгөөд 8 та өдөрт 3-ыг л идэж шүү чи гээд өөрт байгаа л өгсөн юм байна. Одоогийнхоор л хахуул юм уу та тий витамин өгсөн. Тий тэгсэн чинь танаа ингээд адил биш ямар хариу өгсөн ингээд тэгсэн чинь 7 төгсөл хүлээвэл дотн уу эргэж болно. 10 төгсөл хүлээвэл авгаач нь болохыг зөвшөөрнө гэсэн хариу өгсөн гинэ. Ангийнх нь адил биш. Тийм хариу өгсөн гэд. Одоо бол би адил бишийг харж тагнаж хариуцдаг. Нинжээ эмч цалингаа буухаар 1 кг борцог надад авч өгдөг. Тэгэл ингээл долон болчраагаа тооч чи нөгөө санг багш та. За тэгсэн чи нөгөө санг багш чил сандал дээрээс унах гэж байгаа шиг л баахан инээж наал өврөөсөө гой үнэртэй голооч хэрэг ямарч хэрэг мэдхгүй те 50 он явж шүү гой үнэртэй голооч хэрэг гаргаал нэгийг өөрөө хүлхээл хин галсангаа 5-ыг өгсөн гинэ ёо тэр үед голооч хэрчд юу юм баг тэгэл багш нь тэгсэн за нөхөр галсан чи одоо энэ цаасан дээр захаа бичнэ за хин ч юм бэ за жишээ нь багшч байж болно сэхэтэн хүн одоо нас вийг үүссэн залуу ус хүсэтгэлтэй болжээ гэж бод гэл ингээл тий. Хашир өөрөө бичүүлэх гэдэг зайлаа чадахгүй тэгээд тий тэгэл чи ямар ч нэг хүнд бич одоо за хинч байж олноо тэр хүн чинь ингээд тий тэгээд түүндээ ингээд үрд амьдрий чин өмнөөсөө хүсэж байгаа гэдэг ингээд уншаад л тэгэл чиний наз захиагч уншаад л уйраад ингээд шууд зөвшөөртөл бичиж шүү чи. За наадах бичгээл гэсэн. Тий шууд зөвшөөртөл бичгээл гэсэн. Тийм. Тэгээд би ингээд нөгөө дотор байруудаар эргэн байрын жижиг өгш юм л. Би одоо ингээд байруудаар эргэн. Тэгээ сурагчдын өглөөний цай хоол бэлэн болж байгаа эсхийг шалгана гээл сахин бэлэгээ өмсөөл. Сарвчтай малгаагаа өмсөөл. Тэгээд гараа авцдаг. Тэгээд галцунгаа бичээд үлдсэн гинэ. За тэгээ багшийнхаа даалгаврыг ингээл бичээд л тэгээд багш нь эргээд ирэхээр багш уншиж өгсөн гинэ. Тэгсэн чинь багш нь уншиж үзснээр жоохон инээгээл чамд авиас байгаа юм байна. Ямар ч авиас байна. Гэхдээ хар нүд гэдгийг бор нүд гэж зас. Бас гуйдсан сохоо шиг би гонгсон өндөр нуруу гэдэг хоёрыг мөрийг хас гээл тэгсэн гинэ. Яагаад өгшаа гэлч. Нэгдүгээрт хүнийг амтантай зөөрлж болохгүй. За. Тий, гуйдсан сохоо шиг бай. Тий, амтантай зөөрлж болохгүй. Хоёрдугаарт тэр чин намхан нуруутай гэж хэлснэ. Үгүй ер нь хүн болгон өндөр бахаал. Бүч наа захааны ч өндөрч биш юм байлуу. Гэл хэлсэн гинэ. Тий, тэгэл навч цэцэг шиг царай чин нам ховтор тэгш нуруу чин надад юутай гоё вэ насаараа хинлүүл дөгвэ гэл ингээд бичсэн байна. Тэгээ бичээ багшаа ингээд ийм болгочлоо. Тэгвэл одоо нам ховтор нуруутай хүн зориулаад гэл тэгсэн багш нь уншиж үзчихэд их сайхан болж байна. За шалгалт дуслаа явж гот гэж явуулцсан гинэ. Тэгээд өглөө ингээ нөгөө хүүхдүүд ингээд асууд юм л да чамаа багш байрын багш яасан юу хийх гэсэн тий яах гэж байна тий тэгэн гут нь хоол залилдаг гэд намайг банктлаа гэж хэлээ шүү чи намайг тий захаа авчирсан гэж хэлэхгүй шүү хүүхдүүд тий тэгээд ингээд тий захаа багш надаар захаа авчирсан гэж дэмий болоо юм донгосгүй шүү чи гэл за тэгээд тий энэ бол одоо чивит хоёрын эр хүний дундын нууц шүү чи сайн хадгалсан шүү гэд тий тэгээд юу байсан гин тэгээд захаагаа бичүүлчихэд авангуудаа
5 төгрөг өгсөн гинэ. Оо за. Тий, тэр үед 5 төгрөг нэг төлгөн хонь авч болох маш их мөнгө байсан. Тийм. Тий, бүтэн төлгөн хоньны мөнгө байсан 5 төгрөг маш их мөнгө өгсөн. Тий. Тэгээд тэрнээс хойш ерөө сарын дараа санг багш намхан бор ихнэр авч үлээ. Бас намайг гэртээ аваач цайлаад ихнэртээ өнөөх захааг үтсэг хүү чинь энэ шүү дээ гэд ингээд гэртээ аваачаад цайлсан гинэ нөгөө намхан бор ихнэрээ аваад тий. Тэгээ ер нь бол Баянгар аймгийн одоо гэдэг дунд сургуулийн дотор байрны хүүгүүдээс ингээ тий ингэж хамгийн анх би ингэж нөгөө шүлэг хүчиж санг багшаасаа 5 төгрөг 5 голиож ихээр аваад тий тэр бол миний уран бүтээлийн баг анхны маань одоо шагнал. Тий ингээ одоо бодсон чинь сэтгэл маш сайхан дулаахан байна гэдэг. Гой зурсан шүү. Тий харин тий зайлвал ингээд тэр үеийн нэрээ ингээ 50 он гэдэг чинь магадгүй бичиг үсэн боловсрол айгу тааруу байсан. Тийм хүмүүс ингээ нөгөө бичээч ирж бичүүлдэг байсан шүү дээ. Тэгээ тэр чинь шинэ үсгт ороод удаачгүй байсан байх айгу бол тий. Эцхэн амьдралын эхлэл таны дотор. Эхийн эрүүл мэнд, ургийн зөв хөгжлийг дэмжих Jensen Prenatal Канадын амин дэм. Тэр нөгөө шинэ үсгийн багш гэдэг айгу хөөргөн кино. Тэ Бадрам гоо найруулсан. Тий зайлуу тэгээ ингээд айгу тэр үед манай өөд гэж ярьдаг гэсэн. Нэрээ ингээд нөгөө ийм цахаа махаг айгуухан гэж нөгөө ихэнхдээ эмхтэйчүүд гинэ. Тэгээ цэргээс ингээд цахаа ирдэг төхрөөс нь. Тэр чинь ингээд тэр үе чинь баг 30-аад оны цэрэг чинь баг 5 жил явсан юм уу да. Тий тэгэн гот нөгөө ингээд цахаа бичүүлдэг. Тэгэн гот цахаагаа уншиж чадахгүй. Тэгээ цахаагаа уншуулах гэж амар холоос бүр ингээд баг бүр бүтэн өдөржин явж ээж ирдэг хүмж байсан. Тий тэгээ ингээд цахааг уншуулах гэж байгаа тэр үе ихчнэр тэгээ айгүйх тэгээ ингээд айгүйх аргадаж ингэж нөгөө нэг хөвгүүдээр цахаа уншуулдаг нөгөө сургуульд сураад ингээд 4-р төгссөн хөвгүүдээр цахаа уншаадаг үчи миний цахааг гэл тий тэгээ ихчнэр би айгүйх тоглолдог байлаа гэл манай үед тэгч ирдэг байсан. За нэг юм дурсамж байна. Сонирхолтой юм тий. Миний ярих дурсамж нэг сонирхолтой дурсамж Завхан нутгийн домог номоос. За гэдэг энэ Баяр сайхан Галбаатар Жавхлан гэдэг энэ 3 хүний энэ Завхан нутгийн домог гэж ном хийсэн юм байна. Гаргасан юм байна. 17 онд. Тийм. Тэгээд энэ дээр тоон хувилгаан мөн хойд дур чирэн дондоо гэдэг энэ юу Завхан аймгийн Отон сумын нутагт байдаг нэг хүрээнд шавлын шуудаг бацанд тоон хувилгаан гэж ламын тухай. Завхан бол тэ өчнөө ойлголт хаад. Тий. Завхан бол. Тий. Тэгсэн чинь манай хүн нутагтаа тэгээд шавлын сууж байгаа гинт дамжиж ямцсан гэдэг нэг нэртэй ламтай өөд зайгуур найзлаар нөхөрлөөл. Тий гарч яваад тэгээд айл дэсэд арх уугаад явцсан. За тийм шүү. Милээ их арх уугаал тэгэл ер нь айл дэсэд тэгэл явцсан. Тэгээ аав нь уурлаад тэгээд очиж энэ дамжиж ямцсантай нийлээд тэр газруудаар одоо ингэж яваад байхдаа яад гин чи одоо гэл загс чи наавга хуц гэж хэлж яваад гисэн. Яа, сав хүмүүстэй. За, хүндгар болтой. За. Тэгэл арх ууж айл хийсэж явахдаа нөх хөхөө шоу гэдэг дууг баян дуулж явдаг гэсэн гинэ. За. Тэгэд хүмүүс тэгээд тэр дууг ингэж яагаад дуулаад баян дуулаад байна. Энэ явах гэж байгаа юм байна да гэж. Тэгж ярьдаг. За. Тийм, ер нь хагцлын дуу юм уу да. За. Тэр нь ингээл баян дуулаад ингээл яваад байдаг гэсэн. Тэгээд ер нь тэгж явж байгаа тэр нутагт нь аюул ханиа томонд ийцсэн юм байна л да. За. Тэгээд тэр ханиа томод бэлдэж явах үед нэг юунд айлын гэрт сууж хагаад тэр шагаа тоглож ингээл шагаа тоглол суугаад шагаа тойруулж өөргөө ингэж тэг хүрээлж ингэж тэр шагаан дотроо суугаал шагаагаа ингээл тэгж яд нэг өдөр юу тэр ханиа томуугийн тусаад хатгаа болоод нөх хүндэрээд тэгэд өөд болцсон юм байна л да. За нөгөө лам чинь таан хулган гэж ярьдаг байсан. Тэгээд түүнээс хойш ханиа томоо намцсан хүн хөхөө үлсэн. Тэгээд хүмүүсийн дунд тийм яриа гарсан юм байна л да. Энэ тоон хулгаал ингээд ханиадыг дарлаа. Тийм ханиадыг дараад өөрөө золиосонд нь ингэж явчлаа да гэдэг ингээд. Тэгээд нутагт яриад. Тэгээд манай нэрийг хөдөөлөх болоод. Тэгээд тэр хөдөөлөхөд ямар нэгэн уулын ингээд дээр л хөдөөлүүлнэ шүү дээ. Тэгтээ нөө юу чандарлах гэж шийдсэн гинэ. Зүгээр манаас ил дэвчдэг шүү дээ.
Тэгээ яг ч хувилгаан болохоор магадгүй их бах. Тэгээ шандрал тий шандрална гээд. Тэгэд ингээд шандралаад ингээд холоос ингээд харж ирсэн чинь утаан явсаар байгаад тэр ямар юу ч гэнэ юу лээ. Уушаар хавцал шилүүтэй сумын хараад наран шугар гэдэг айллаа. Дэш одоо тэнд байдаг тэр намарч идэг тэр намаржаар он яваад тэгээд тэр утаан ингээд самхаад алга болсон. За энд л яг одоо хойд дүрн эргэж төрөндөө гэсэн тийм яриа байдаг ш. Тэгээд тэрэн дээр тэр сэрэн донд өгөжхөө тэр айлд нь төрөө тэгээд манай хүнийг хувилгаанд юу өргөмжлсөн юм байна л да. Хувилгаан тодорно гэж ярьдаг ш. Тэгээд тодруулсан юм байна 5 настай. Тэгээд тэр 30 он болтой. Тэгээд 32 3 оны үед юм уу. Тэгээд арай нөгөө нэг ламдрыг хомглон устгах арай болоогүй байхад тэгээд манай хүнийг тодруулаад юунд давчаад зохны төвд давчаад хийдэд шавлуулан суулгасан юм байна. За яг тэр үед нь нөгөө юу ламдрын нөгөө хэрэг гараад нөгөө ламдрын чинь нэг болж явж. Тий хэлмэгдүүлэлт эхлээд тэгээд гитэн авчиад нууцсан. За тий жохогт шүү дээ тий гитэн авчиад нууцсан юм байна. Тэгэхээр нэг 35 36 он ч 37 он тэр үед тий тэгж яваад нэлээд том болсон байгаа. Тэгээ яг тийм бол 40 он гэхэд сэрэгч явсан гэж байгаа байхгүй манай. Тэгэхээр ч том байсан юм. Тэгээ том болсон байсан. Тийм байна. Тий нэлээд том болсон бол дарах гэдэг юм. Тэгээд сэрэгч яваад тэгээд сэрэгт явж байхдаа болсон ингээл нэг юм одоо жирийн хүнээс арай өөр нэг тийм мэдрэмжтэй тийм хүн байсан. Өмнө говьт зэргүүдтэйгээ өмнө говьт аль баасан гинэ. За тийм чинь бас нөөчний хэлгээр 5 6 жил аль байж исэн. Тийм тэгэд өмнө говьт үрчээд зэргүүдтэйгээ нэг хээр явж байгаад тэр нэг юм зэргүүд нь нэг юм жижигхэн төрсөн нялх хураг олж ирээд тэгэл нөгөө нийл хургийг хараад зэргүүд чинь инкрилээл. Тэгээ сүйдүүлсэн гутал наад муха бозор юм чи би өгөхгүй доктурээгүй. За. Угнаач утсан тэр хургийг мэрэлдэнтэй. Тэгээд гэсэн чи тэр орон тэр тэдний онж явсан тэмээ бүгд босоод тараад. За. Тий таагаад алга болцсон. Тэгээ нэг тэмээ хатан дээрээс орчод өгцсөн. За. Тийм чтэй юм болсон. Тэгээд одоо тэр хургтай холбоотой байсан юм уу яасан бүгд. Тэгээ та нар энэ хэрэггүй юм авчирлаа гэж айгу ууралсан гэж байгаа байхгүй. Тэгээ баруун тэрнээс бол хин юм. Нэг тиймэрхүү нэг юм ер нь өвчтэй их юм уу тийм хүн байсан тий. Тэгээд нутагтаа ингэж эргэж ирээд тэгээ яг хүмүүс нөгөө нэг юм мүзүүт гэж бас ингээл нууц муцаар манай хүн дээр очиж барьдаг байсан. Тэгээд сэтгэн дараа. Тийм. Тэгээд манай хүн тэрнээс чинь одоо айштай. Тэгээ болоо тэгээ маш мундаг агрономч болсон юм уу та? Агрономч болоод ингэж байна. Тий, тэр нутагтаа ирээд худалдаа бэлтгэлийн ангид агентаар ажиллаж багт олон хүндтэй байсан төдийгүй Завхан аймгийн Туяа сонин зураг нь тавьдаж туршлан бичигдэжээ гэдэг. Тэгээ маш сайн ажил хийдэг. Ер нь мундаг хүн болсон юм байл л да. Тэгээд тэр нөгөө Туяа сонинд бичигдээд ажлынх нь ийм мундаг ажил хийж ингээд туршлагыг бичиж бариад ингээд зургийг ингээд юун дээр сонин дээр тавьсан чинь нутгийн хүмүүс нөгөө сонины зургийг ажиллаад тэгээ авааж шүтээд ингээд тэгээд цаашаа сайхан ингээд дэвших тийм ээ цаашаа ингээд өсөх боломж нь хаасан гэж ярьдаг гинэ. Зайлуулаа. Тэгэл эрэнгүүт нь бүх нөр шагнал тодорхойлж ирсэн шагнал бүгдийг байхгүй л хайцсан. Йоо. Нэг тийм хүнтэй тухай ийм Завхан нутгийн дом бүгд. Тийм үү. Сони тий. Тэгээ сонин гарангуут нөгөөдөл 8-нд уулна ингээд манай эн чин хутагт хүн шүү дээ. Тэрний хойд дүүр. Хувилгаан хүн тэрний хойд дүүрс дарахгүй гэдэг ингээд. Манай хүн болохоор яг ингээд зүгээр ингээд өөрийнхөө хар хүний амьдралаар амьдрах гад идэг. Тий. Тэгээд уганд сайн амьдэрсэн. Тий. Нэг гай төв болоогүй. Тий. Хаяа нууцаар ингээд хүнд ингээд зүгээр туслаад ингээд ингэждэг л байсан болохоос яг тэр нэг юугаа хийгээд ингээд тэгдэггүй байсан өөр хянта. Тэгсэн чинь дээр зураг гарсан. Гай ус гэж. Йоо, сони тий. Тэгээд дамын хорооноос нь тэр үнийг мэдээл
айлууд одоо тэр хувилгааны зургийг одоо ингээд хаачлаад ингээд шүтээд байна. Ёо сони. Тэгэхээр чи тэр нэг 50-ад оны сүүл мүүл байсан болтой. Арай гайгүй 30-ад он байсан бол манай нэг очиж явдаг шүү дээ. Харин. Тэгэхээр арай гайгүй байсан болохоор тэгээд манай нэг зүгээр нам дараал. Тэгэд гайвалж явахгүй юу? Тийм ээ? Сони. Тий. Нэг тийм юу байна. За ингээ хуучны нэг юм дурсамж хууч ярианууд ингээ яриад ах нэг бодлын гоё. За өнөөдрийн нөгөө хоёр нэвтрүүлэгт хамтран ажиллаж байгаа Канадын алдарт Джеймсон витамины брэнд бидэнтэй хамтран ажиллаж байна. Гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан витаминууд байгаа. За эрэгтэй, эмэгтэй, өндөр настан, жирэмслэхээр төлөвлөж байгаа эмэгтэй, жирэмсэн эмэгтэй, хүүхдүүд гэх мэт тэр үетэл бүр ус хомс ургуулахад дэмждэг витаминууд хүртэл байгаа. Тэгэхээр та яг өөрийнхөө гэр бүлийн хэрэгцээнд зориулаад ийм одоо юу гэдэг 130 гаруй жилийн түүхтэй ийм алдартай брендийн витаминуудыг бүх эмийн сангуудаас авч болно. За баярлалаа. За. Одоо бол хоёлоо болсон шүү дээ, тий. Дараа дахиад өргөжлүүлье, тий. Яриад ах юм байна. Тийм. За. Эцэг амьдралын эхлэл таны дотор. Эхийн эрүүл мэнд ургийн зөв хөгжлийг дэмжих Jensen Prenatal Канадын амин дэм.